Сайн байцгаа нөхдөдтэй Америк нэгдсэн улсаас бэлтгэл үүдэг Human Lizzy-ийн Америк нэвтрүүлгийг эхлэхийг бэлэн боллоо. Манай өнөөдрийн дугаарт Америк нэгдсэн улс дахь Монгол соёлын төвийн тэргүүн Сарал Эрдэнэ оролцоно. Ингээд энэ удаагийн дугаарыг хүчтэй уулзъя. За сайн байна уу та энэ өдрийн төргийн. За Сарал Эрдэнэ ах Америкийн нэгдсэн улстай ер нь яаж амьдралаа холбосон юм бэ? Хэдэн онд Америкт ирвээ? Би багш их сургуулийн багш хүн. Тэгээд манай Монгол судлалын гол төв Америкийн нэгдсэн улсад Индианагийн их сургууль гэж сургууль байдэ. Тэгээд би 2002 онд Индианагийн их сургуульд зочин судлаачаар өргөдөд. Тэгээд анх Америкт ирсэн юм да. Та судлаач болохын тулд 10 жилийн хаан төгсөөд ямар дээд сургуульд ороод Монгол төрсөн? Би Улаанбаатарт 10 жилийн 6 дугаар дунд сургууль төгссөн. Тэгээд тэр үед багшийн дээд сургууль гэдэг нэртэй байсан. Улсын багшийн дээд сургуульд орж суралцаад Монгол хэл уран зохиолын ангид. Тэгээд 1994 онд манай сургууль багшийн их сургууль гэдэг нэртэй болсон байхад төгссөн. Тэгээд Монгол хэлний багш, Монгол хэл уран зохиолын багш мэргэжлэр төгссөн. Тэгээд төгсөөд их сургуульд үлдээд багшлахын ажгаар их сургуулийн багш нар чинь бас эрдэмчлэгээ судалгааны ажил хийх ёстой тийм байдаг. Тэгээд судалгааны ажил өөрөө их туртай. Тэгэхээр хоёр мэрэгжил гэдэг юм оо багшлахын ажгаар судалгааны ажил гэж авсан юм да. Та ямар чиглэлээр судалгааны ажлаа хийгээд? Хэл шинжилэл. Ер нь ялангуяа хэл шинжилэлийн хэлний Монгол хэлний түүх. Тэгээд орчин цагийн Монгол хэлэнд гарч буй өөрчлөлтүүд гэх мэт тийм чиглэлээр судалгааны ажил хийсэн да. Америкчууд яагаад энэ Монгол хэл судлаач, Монгол хэл шинжилээчийг ингээд Америкт авчирхыг хүсдэг юм байдэ. Эднэрт одоо юу н хэрэгтэй гээд та ирсэн юм бол хоёр янзын гол чиглэл байна. Эхнийх нь Индианагийн их сургуульд судалгаач, энэ их сургуульд бол судлаачд бэлтгэдэг. Тэгээ судалгаа нэг чухал. Ер нь л зөвхөн Индианагийн их сургуульч гэлтгүү, ер нь Монгол улсын их сургуулиуд, ер нь дэлхийн аль ч их сургуульд бусад улс үндэстэндээ судлах тийм ээ. Хил соёлыг нь судлах, энэ судалгаа бол чухал салбар шүү дээ. Түүний нэгэн адилаар Индианагийн их сургуульч тэр Монгол судлалыг одоо хөгжүүлж байгаа Америк нэгдсэн улсын бусад их сургуулиуд ч тэр Монгол хэл, соёл, шашин, түүх гэдэг энэ судлалууд бол сонирхолтой судлах туу байгаа. Тэгэхээр нэг талаар энэ судалгааны ажил. Яг одоо миний ажиллаж байгаа сургууль бол Төрийн департамент одоо манайхаар бол гадаад явдлын яам гэсэн үг юм байна. Гадаад явдлын яам дээр энэ сургуульд Монгол хэлийг бас сурах судлах шаардлагатай. Тэр нь яагаад юм гэхээр Монгол улс Америк нэгдсэн улстай дипломат харилцаатай. Элчин сайдын яам хоёр улс хоёрд нь ажиллаж байдаг. Тэгэхээр тэр дипломат хүн тухайн улсынхаа хэл соёлыг бас мэдчих хэрэгтэй гэдэг. Тийм учраас миний ажиллаж байгаа одоогийн ажиллаж байгаа сургууль бол дэлхийн 70 гаруй хэллийг зааж байна. Ерөөс Америк нэгдсэн улсад холбоотой Америк нэгдсэн улсын дипломат харилцаатай бүх улсынхаа хэлийг л заадаг гэсэн үг. Тэгэхээр гол шалтгаан нь юу вэ гэхээр тухайн улсад очиж ажиллаж байгаа Америк дипломат хүн нөгөө улсынхаа хэл соёлыг мэддэг, хүндэлдэг, бид нартай ярихтаа эвгүй байдалд оролцохгүй, эвгүй буруу зөрүү хэлчихгүй, ядаж одоо хөдөө уух юм бол уурган дээгүүр нь алхацдаг тийм ээ. Ийм байх хэрэгтэй. Энэ тэрийгээ бид нар хүндэлдэг учраас энэ чиглэлээр би бас хичээл зааж байгаа. Та бас Монгол багш байсан гэж энэ. Тэгэхээр Монгол оюутнууд хичээл ойлгохын тулд яа хэрэг хичээдэг? За Америк хүмүүс хичээл ойлгохын тулд хэрэг хичээдэг? Тэр хоёрын юу ялгаа юу анзаарах гэж байна вэ? Өө их том ялгаатай. Их том ялгааны цаана ихтэй сургуулийн оюутнуудын хувьд бол тэр чинь цаанаа тэр мөнгө төрөх толгойд очиж юм байгаа юм. За жишээлх юм бол одоо энэ Georgetown-ийн их сургууль ч юм уу тийм ээ. Жилийн $40,000 төлж байгаа оюутан байгаа. Тэгэхээр тэнд тэр хүнд юу гэж ойлгож гэнэ вэ гэхээр мөнгөө төлөөд боловсролыг худалдаж авч байгаа байхгүй юу? $40,000-аар машин авж байгаатай адилхан $40,000-аар тэр бүхэн жилийн боловсролыг худалдаж авч байна. Тэр боловсролын нэгэн хэсэг нь Монгол хэлнийч гэдэг юм уу тийм хичээл дээ тий. За ямар ч хамаагүй. За ямар нэг хичээл дээ. Тийм учраас тэр хичээлийг өөрөө төгж мөнгөө төлсөн учраас өөрөө маш шахраа үзнэ. Тэр мөнгөө төлсөн юм чинь тэр профессороос их сургуулийн багшаас гарч болох бүх юмыг өөрөө араас нь гүйж явж асуун, лавлан яах вэ хөө гэдгээ гэж бүр өөрөө тэгж хөөцлөж явдаг байхгүй юу. Яг л 40,000 доллар төлцөө байгаа шүү дээ, тийм ээ. Ийм ээ. А манайд болохоор яг эсэргээрээ багш нь одоо хичээл дээр ирэхгүй байх юм бол оюутнууд бараг баярладаг. Уг нь чинь заавал 40,000 шиг багт мөнгө төлцсөн байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө оюутнууд багш ирэхгүй байхаар баярлна гэдэг ч одоо юу гэсэн үг юм бэ? Нөгөө машин мөнгө төлчөөд машин авах гэсэн машиных нь нэг эдэнг нь байхгүй бол баярлж байгаатай адилхан тэгж ойлгохдоор байгаа юм шүү дээ тийм учраас их өөр хандлага их өөр
оюутнуудаа Америкт бол нөгөө бүр 10 жилээс ахуулаад дунд сургуулиас ахуулаад бийдаж сурцсан байдаг учраас бийдаж хичээлээ сурцсан байдаг учраас дандаа профессорыг хөөж явдаг, профессорын хараас гүйж явдаг, тэгэж юм олж авахыг хичээж явдаг тий. Ерөнхийдөө профессорын цаг гэдэг нэг 7-оногт нэг 2 цаг байдаг. Тэн дээр нь л барьж авахгүй бол тэгэл ерөөсө тэр багш царай мэрэ харагдахгүй шүү дээ. Тийм учраас тэр профессор гэдэг хүн их олддггүй үнэтэй хүн байдаг хөөе. Энэ Америкт бол тийм оюутнаа. Тэгэдэг оюутнууд нь шавь төвтэй сургалтаар их сураад өөрөөсөө хүмүүжэж явцсан учраас тэрийг бас мэддэг. Яавал энэ багшаас одоо хамгийн нэрийн нэндийн минь яриулж юм сурж авах уу гэдэг өөрөө мэддэг учраас өөрөө тэгж араас нь өгдөг. Тэгэхээр Америк хүн монгол хэлийг сурахад Америкчууд хүндрэлтэй тал нь юу байна гэж яах юм? Бас хэр амархан сурж ийн тий. Угаасаа хэлний явьясгүй хүн гэж байдаг. Угаасаа хэлний явьясгүй хүн гэж байдаг. Энэ хамгийн гол шалтгаан юм хэл сурахад. За хоёр дахь шалтгаан бол мэдээж хэрэг тухайн хэлтний өрмөц онцлог байна тийм ээ. Тэгэхээр англи хэл бол алтай язгуур хэлнээс их өөр. Энэтхэг Европын хэлний бүлэгтэй хамаарна. Өгүүлбэрийн байрлал их өөр. Авенуудын бүтэц энэ төр их өөр. Тийм учраас Америк хүн монгол хэл сурахад бол жишээлбэл турк ч юм уу солонгос хүн монгол хэл сурахад сурахаас бол аюулгүй хэцүү. Тийм. Ерөнхийд нь авч үзвэл. А гэхдээ хэлний хооронд дэлхийн бүх хэлнүүдийн хооронд ижил тал нь ялгаатай талаас илүү их үү. Тийм учраас одоо сүүлийн бид ерөнхий хэлний жилд юу гэж үзээд байна вэ? Хэл гадаад хэл сурах гэж байгаа хөө хоёр хэлний ялгаатай талыг нь анхаарахаас илүү ижил тал дээр нь илүү анхаарлаа хандуулж тэгжээж сурвал илүү зөв гэж үзээд байгаа юм даа. Хэлний универсал гэж яддаг байхгүй юу? Универсал бүх хэлний универсал нь илүү их байдаг ялгаанаас илүү. Бид нар өмнө яаж ирсэн бэ гэхээр хэл шинжилд энэ хэл юм багт энэ хэл юм бол илүү ялгаанд нь илүү анхаарал хандуулдаг байдаг гэсэн. Ялгаанд нь илүү анхаарал хандуулдаг гэвэл улам л хэцүү болоод шүү дээ. Харин тэрний оронд эргээд адил талд нь илүү анхаарал хандуулах хэрэгтэй. Тэгэхээр Монголд бол одоо англи хэл бол нэлээд их өргөн дэлгэр хүмүүс сурж байна. Монголчууд одоо англи хэл сурахын тулд одоо ямар ижил талын одоо барьж авч сурах хэрэгтэй юм бэ? Юу шүү дээ. Одоо жишээлх юм бол ингээл хамгийн анхны ингээл үгийн аймагаас ингээл эхэлчихлээ. Нэр үг жинхнэр гэж байна тийм ээ. Бүх хэлэнд жинхнэр гэж байдаг. За үүл үг гэж байна. Бүх үүл хэлэнд үүл үг гэж байдаг. А үүл үгийн цаг гэж байна. Бүх хэлэнд үүл үгийн цаг гэж байгаа. Англи Монгол хэлэнд үүл үгийн цаг гэж байгаа. За тэгэл англи хэлний үүл үгийн цаг өнгөрсөн одоо ирээдүйн цагаар ингэж хөвлөн гэдэг чинь яг өнгөрсөн одоо хэлбэр нь адилхан биш боловч ингээл өнгөрсөн цаг ирээдүйн цаг гэдэг ингээд цагийн айн ингээд адилхан ч юм уу тийм. Ийм төстэй чанарууд нь ингээд байж байна. За тэгэл ийм ерөнхий том хэлзүүн ай бүлэглүүдийн төстэй чанараас гадна бүр их нарийн жижигхэн юм дээр хүртэл адилхан шинжүүд байдаг аахгүй юу? Жишээлбэл би оюутнуудаа дандаа хэлдэг одоо юу гэдэг чи алт гэдэг гэж байгаа шүү дээ. Дангаараа жинкнэр байх та алт гэдэг байж байна. Тэмдэг нэрийн үүргэ гүйцэтгээд үгийн өмнө орчих юм бол алтан цаг гэдэг ч юм уу. Тэр дэн тэр бидний докторгүй нэг гэдэг энэ гараад ирж байгаа шүү дээ. Тэгээ англи хэл бас тэгдэж шүү дээ. Gold гэдэг дангаараа байх юм бол gold. Тэгээд watch гэдэгтэй нийлэх юм бол golden watch гэдэг тэр энэ гараад ирж байгаа шүү дээ. Mod гэдэг дангаараа байж байхдаа wood гэдэг шүү дээ. Wood. Тэгээд modern сандал гэдэг юм бол энэ гараад ирж байгаа шүү дээ. Mod гэчээд энэ гараад ирээд modern сандал. Тэгээд wood гэчээд wooden chair гэхээр энэ гараад ирж байгаа зү. Энэ бол жишээлх бол төстэй юм чанар байх жишээтэй. Ийм нарийн жижигхэн төстэй чанараас авахулаад бүр хамгийн ерөнхий хэлний бүр том бүтцтэй үрттэй адилхан чанарууд байдаг. Тийм учраас зааж байгаа багш хүн тэр адилхан чанарыг нь илүү товоолгож өгч ажиллах зах хэрэгтэй байна. Тэгээр Америкийн нэгдсэн улсад байгаа ч гэсэн монголчуудад бас англи хэлийг амархан сураасаа юунаас надаас одоо энийг нь аваад англи хэлийг эзэмшчихээсэй гэсэн талаар одоо интернетээр ч юм уу ном зохиолоор нь гаргасан. Бүр өөрөө очиж би сая дөнгөж саяхан очиж багш нарын семинар хийсэн. Зөвхөн англи хэл заах талаар биш, зөвхөн монгол хэл заах талаар биш. Ерөөсөө ямар нэгэн хэлийг хоёрдогч хэл гадаад хэл болгож заах аргын цаад мөн чадвар цаана адилхан байдэ. Тэгээ би сая 11 сард яваад Монголд нэг сар хагасуулаад ирсэн. Тэр хоорондоо би нэг 5-6 суврал семинар хийлээ. Гадаад хэлийг хэлзүү ер нь яаж заах вэ? Ийм юм шинэлэг аргууд гэдэг. Тэгээ тэрнэр Япон, Хятад, Монгол, Солонгос гэдэг их олон өөр хэлний багш нар цаасаа. Тэгээ яахав энэ чиглэлээр оролцсон багш нар их сэтгэл өндөр байсан. Цааш дөрөглүүлээд надаас интернетээр халамж байгаа асууж байгаа ч юм байгаа. Өргөжлүүлээд Монголд явах болгондөө би ийм сургалт заах гэж бодож байгаа. Тэгэхээр таны хувьд Монгол боловсролын систем, Монгол улсад их сургууль багшилж ийсэн бас Америкт багшилж ийсэн. Энэ хоёр оюутны талаас биш сургуулиудын ялгаа юу юм бэ? Боловсролын системийнх нь ялгаа одоо манай боловсрол ялгаа. Ерөнхийдөө зарчмын нэг том хамгийн том нэг ялгаа нь юу гэхээр манай боловсролын системд болохоор бид нар мэдээллийг өгдөг. Тэгэхээр тэр мэдээллийг сурсан, чэйжилсэн хэсгийг нь
эргүүлж шалгадаг ийм системтэй. Тэгэхээр ерөөсөө ой тогтолт сайтай хөөхдөл онц гараад айгүй сайн амжилттай явах боломж нь их. Ийм юм бүлгийн номын ийм юм бүлгийг уншаад аргичээд дараа нь уншаад нөгөөдхөөс асуухлаар хариулж ивэл энэ сайн сонгогч тийм ээ. Мэдээлэл. А энд болохоор мэдээлэл өгөх гэх биш. Яаж мэдээлж чи хүрэх вэ? Яаж олж авах вэ гэдэг. Тэрийг нь илүү арга замыг нь илүү чухал заадаг хэрэг байна. Хамгийн том ялгаа ярдсан энэ байгаа. Эндээс үндэслээд ямар юм гарч ирэв гэхээр ямар үр дүн гарч ирэв гэхээр Монгол хүмүүс их тийм мэдлэгтэй төгсдөг. А тэгсэн мөртлөө яг тэр мэдлэгийн хүрээнд дуусчихсан гот дараагийнхаа мэдлэгийг мэдхгүй юм содгоронгууд яах вэ гэдгээ мухарддаг гэдэг. Тийм юм ажиглагдаад байдаа. Манай 10 жил өгсөж байгаа хүмүүс. А энд болохоор яаж яаж гэхээр тийм их мэдлэгтэй төгсөж чадахгүй. А тэгтээ яг хэрэг нь болоод иймний тухай унших хэрэгтэй болоо, иймний тухай нэг юм бичих хэрэгтэй болдог гэхээр яах хэрэгтэй вэ? Номын санг яаж засаглах хэрэгтэй вэ? Интернетээр яаж ашиглах хэрэгтэй вэ? А тэрнээс ямар нэ найдвартай их сурж үлээ, ямар найдваргүй үлээ гэдгийг аягүй сайн мэддэг. Тэгээд тэрийг нийлүүлж яагаад тэгээд тэр мэдлэгтэй мэдлэгтэй хүрэх арга зам байгаа их сайтар эзэмшээд өгсдээ. Тэгэхээр тэр мэдлэгтэй мэдлэгтэй хүрэх арга замаа эзэмсэн систем нь илүү гэж таны бодлоор үзэж байгаа. Яг ингээд баг болоод ажиллаад ямар нэг мэдхгүй чадахгүй шин байдалд хүрээд тэгэхэд бол тэр энэ Америк систем нь илүү тохироод байгаа хөөе. А зөвхөн өмнө байсан мэддэг те туршлах байгаа тийм угаасаа үзсэн харсан өмнө бидний туршсан тийм байдлаар тэр Монголын систем билүү. Ягаад гэвэл мэддэг те тэрийг ил заавал ингээд юм хайгаад явахгүй нэвтрүүлэг хайгаад явахгүй мэддэг те ингээд яв. Тийм учраас ямар хаана хэрэглэх вэ гэдгээс тэр шалтгаалж байгаа юм л даа гэж байна. Тэ хаана юуных нь хэрэг нь илүү гарах вэ гэдгээс шалтгаалж байгаа. Тийм байна. А ганцхан Америкч хэлхүүлхийн олон улсад монголчууд амьдарч байна. За ажиллах нь ажиллаад, оо цагаажлах нь цагаажлаад ингээд ажиллаж байна. Тэгэхээр энэ бид нэр ингээд өсөж үржиж л байна л да ингээд хүүхдүүд гараад. Тэгэхээр Америкт ингээд төрж байгаа энэ жоохон хүүхдүүд монгол хэлээр ер нь хэр сурдаг юм бол тээ монголоор ер нь яриа хэр ярьж байна те. Энэ дээр одоо таны бодол. Тэр ястаа нэг хангалтгүй байгаа. Миний одоо хамгийн их эмзэглэж явдаг. Би одоо бүр анх 2002 онд Америкт ирснээсээ хойш л найз нөхдөдөө хүмүүст уншигч нартай би хаяа нийтлэл мэтлвчтэй тэгэл уншигч нартай баян хэлсээр ирсэн. Англи хэл тэр түргүү сурна шүү. Сурна штэ хүүхд чинь сургуулж явал айгүй амархан сурах хөө. Маш амархан сурна. Тэгэхгүй тэгэд монгол хэлээ мартах аюул байдэн шүү. Монгол хэл монгол хүн чинь монгол хэлээр хадгалах хэрэгтэй юм шүү гэл хилээ зэсэн хилээ дэсэн хэлсээр байтал тэгэл одоо анх ирсэн хүмүүс чинь айгаал хүүхд нь хурдан англи хэл сурж хурдан нийгэмшиж ангийнхаа хүүхдүүдтэй найзлчлахгүй бол гадуур хогтон ч гэдэг юм уу. Тийм өрхөмнөөс айсаар байгаа л сүулдэ эргээд ирээдсэн. Монгол хэлгүй бүтэн бүхэл бүтэн үе одоо хүмүүж өгөлчөд байна. Тэгээ энэ би их эмзэглэж явдаг. Монгол хэлийг бол монгол хүн хаанч хэлээ хадгалж явах хэвээр. Дэлхийн бусад улс үндэстнүүд байна шүү дээ. Дэлхийн хаанч байсан тэр хэлтэйгэл яваад байдаг. 100 жил Америкт ирсэн хятадууд, солонгосууд 200 100 жил болж байна. Солонгосоор ярьдаг хэвээрээ, монголоор хятадаараа ярьдаг хэвээрээ. Бид нар одоо яагаад тэрнээс дутахгүй гэж бид нар цөөн ч гэсэн бол тэр чинь улам цөөн төсмөөр харин ч монгол хэлээ хадгалах хэрэгтэй байхгүй юу? Таны харж байгаагаар хамгийн ойрын одоо аюул юу байна даа? Монгол хэлээ сураагүй хүүхдүүд сурахгүй байснараа. Аюул чинь юу вэ шүү дээ? Аюул хэрвээ энэ хүүхдүүд ингээд монгол хэлээ мартлаа, англи, солонгостойгоо солонгос болоод, германдойгоо герман болоод ингээд хэлээр ингээд явчлаа. Монгол хэлээг сурахгүй болчлаа гэж бодъё. Аюул ер нь юу байна вэ гэхээр хүн төрөлхтний тухайн үндэстний эрдэм мэдлэг гэдэг чинь дандаа хил дамж хилээр дамжин үеэс үед өвлж явдаг ийм төвхтэй очиртай байгаа. Өвөө эмээгээс аав ээжд, аав ээжээс ач хүчит гэж ингэж явдаг тийм ээ. Тэгэхээр одоо бид нар өөрсдөө тийм дундын үе болчих аюултай байна. Эмээ өвөөгөөс биднэрт ирсэн мэдлэг одоо бидний үр хүүхдэд хүрч чадахгүй зогсоо штэ. Яг л тэр чинь жинхэнэ нарийн Монгол ёс заншил тэр шашин шүтлэгтэй холбоотой тэр бүх нарийн нэндэмж хилэнд байгаа штэ. Тэр хилэнд ингээд доошоо явахгүй бол энэ одоо бидний 100 100 жил 1000 1000 жилийн нөгөө явж ирсэн тэр хүүхдөөх нөгөө заншил уламжилж хилээр дамжиж уламжилж ирсэн юм чинь ингээд одоо энэ үеэр зогсчлаа гэсэн үг байхгүй. Энэ хамгийн аюул. Ингээд үст. За тийм. Тэгэхээр та бас үүнийг бас сүмжилхийн цацуу Америкийн нэгдсэн улсууд Монгол соёлын төвийг ажилуулдаг. Монгол соёлын төв одоо Америкт ямар үйл ажиллагаа эрхэлдэг хэдэн гишүүнтэй? За манайх нэг 11 удирдах зөвлөлийн 11 гишүүн байт юм. Тэгэхэд бид нар их идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Энэ үр хүүхдийнхээ хилийг мартуулахгүй гэж 100 болгон энэ Блүм мөнгөнд Индианагийн Блүм мөнгөн хотны Ажарын бүчигийн төвдөр Монгол хэл соёлын цуслан хичээлүүлж байна. Америкийн нэгдсэн улсад Монгол хэл соёлыг сурталчилж, дэлгэрүүлж, сурыг гэсэн хүмүүст нь зааж ийм үйл ажиллагаа явуулж байна. За дээр нь Монгол судлал, Монголыг
Америкт Монгол судлалыг бүхөөхгүй юмсан, хадгалах юмсан, улам дэлгэрүүлэн хөгжүүлэх юмсан гэж жил болхон бүтэн 11 жил болж байна. Одоо Монгол судлалыг хурал хийж байна. Хурал маань улам өргөжин тэлж, улам л олон Монгол судлаач нарыг татаж, Монголыг судлах юмсан гэж энэ ихтэй зургуулын оюутнууд, залуучуудад Монгол судлалыг Монгол гэж сонирхолтой юм шүү гэсэн энэ сэтгэлийг төрүүлж өгч байна гэдэг. Олон үйл ажиллагаа хийж байгаа да. Би сая танаа Монгол судлалын төлчин дээр хурал зохион байгуулсан гэж сонссон. Одоо хэд орчим гадны Монгол судлаач оролцсон, Монгол хүмүүс юу хийх оролцсон юм бол? Сая нийтдээ 2 өдөр болсон хуралдаанаар нийтдээ 100 гаруй хүн ирлээ. 100 хүнтэй Монгол судлалын хурал гэж энэ Америк нэгдсэн улсад ер нь байдгүй. Ерөөс Америк нэгдсэн улсад Монгол судлалын хурлууд болдог, болдгүй гэвэл болдог. Манайх ганцхан хурал биш. Гэхдээ хурлууд бусад хурлуудаар яадаг вэхээр ер нь үнийг хэлэхэд нэг салбар хурлын дээр 4 3 хүн өндөр ирж сонирхдог шүү дээ асуудаг. Тэгв их хангалтгүй. А манайх болохоор яг энэ Америк нэгдсэн улсын нийслэлд байрлаж байгаагаараа бас бидний өөрсдийн цар хүрээ Монгол судлаач нартай хандаж хурж байгаа оюутнууд, монголчууд энд амьдарч байгаа монголчуудтайгаа хурж байгаа энэ үйл ажиллагааныхаа цар хүрээгээр бид нар одоо 100 гаруй хүнийг ирүүлж чадлаа. За тэгэхээр одоо 2 сар гарчлаа. Гадаа бол бас цасаараагүй. Америк нэгдсэн улсад бол бас өчигдөр өнөөдөр хоёроо л өглөө дулаахан байсан. Одоо жоохон жихүүн болчлоо. Энд бас суусан чинь жоохон даарад байна. Хоёлаа босоо жоохон алах хэрэгтэй. За тэгээ. За тэгээ өргөлүүлээ ярилцъя. За. За олон улсын Монгол судлалын баг хурал зохион байгуулсан 100 гаруй хүн оролцсон юм байна. Гадаадын төлөөлөгчид хэд оролцсон? Судлаачид. За. Олон манай энэ удаагийн хуралд Америк нэгдсэн улс Монгол улсын Монгол судлаач нараас гадна бүгдээрээ дөх Хятад ард улс, Оросын холбооны улс, Солонгос улсаас судлаач нар оролцсон. Монгол улсаас Монгол улсын их сургуулийн багш, утга цохион судлаач, хүчлэгч, зохиолч, долгарын цэнтжв, доо цэнтжв гэж хүмүүс мэддэг тийм ээ. Зоо цэнтжв багш ирж оролцлоо. Бусад Монголын судлаач нар маань Монголоос ирсэн биш. Энд Америк нэгдсэн улсад судалгаагаа хийдэг, ажиллаж амьдардаг монголчууд Монголын одоо залуу үеийн төлөөлөл судлаачид оролцсон. Жишээлх юм бол Перегрини Академи гэж байдаг. Перегрини Академиас Монголын боловсролын манлайлын талаар жил болгон судалгаа хийж явж байгаа. Энд судалгааг хийлцдэг, хийдэг гол өөрөө зохион удирдан хийдэг Алимаа гэж судлаач байгаа. Манай хуралд ихтгэл тавилаа. За, Сан Францискогийн их сургуулийн судлаач одоо магистр хамгаалахаар суралцж байгаа. Лаажвийн бодор гэж залуу судлаач гэж хоёр улсын харилцааны тухай илтгэл тавилаа. Гэх мэт энд ажиллаж байгаа монголчууд байна бас их төвтөрлцсөн. Тэгэхээр ямар төрлийн судалгааны ажлууд одоо энэ хурал дээр тавигдсан бэ те? Тэг ер нь манай Монгол судлалын хурал бол Монгол судлалын уламжлалт чиглэлүүдийг их илүү чухалчилдэг. Уламжлалт чиглэл гэхээр Монгол судлалын юуг ордог гэхээр хэл, утга цохол, түүх, хамгийн анх Монгол судлал гэж үүсгэхэд гадаад хүмүүс Монгол судлалыг юуг нь сонирхсан бэ гэдэг чинь хамгийн анхны асуудал дээр байдаг хэрэг байна. Түүх, хэл, утга цохол гэдэг шашин судлал гэсэн. Тэгээ манайх тэр асуудлуудыг илүү голчилдээ. Тийм учраас сая бол Монгол хэл уран зохиолын албагтлалтай хэлтгдүүд олон байлаа. Дээр нь бас түүхийн хэлтгдүүд байсан. За тэгээд мэдээж хэрэг нэмээд Монголын энэ нийгмийн тухай хоёр улсын хоорондын харилцааны 30 жилийн ой зориулсан учраас хэдэн гол хэлтгэл бол бас Америк нэгдсэн улс Монгол улсын харилцаанд зориулсан хэлтгэлүүд байсан. Тэр эхний өдөр яг юу болов? Хоёр дахь өдөр яг юу болов те? Нодонгоос эхлээд манай 10 дугаар хурлаас эхлээд конгрессийн номын сан манай энэ хурлыг хамтарч хийдэг болсон. Монгол соёлын төвчин зөвхөн элчин сайдын хамт хийдэг байсан тийм ээ. Тэгээд одоо конгрессийн номын сан хийдэг болсон. Тэгээд энэ жилийн эхний өдрийн хурл бол конгрессийн номын сан элчин сайдын хамт дээр 2 газар боллоо. За элчин сайдын хамт дээр анх хурл хийхэд хоёр улсын дипломат албаны том том төлөөлөгчид ирлээ, эрдэмтэн судлаач нар ирлээ. Тэгээд хурлыг нээж манай Алтан гэрээ сайд, манай талын сайд үг хэлсэн. Алтан гэрээ сайдын дараа Сүүсэн Торонтон гэж төрийн департаментийн дид сайдын орлогч нь үг хэлж манай хурлд идэвхтэй оролцлоо. За тэгээд манай хурлд ч одоо нийтдээ 5 элчин сайд оролцсон юм байна. Америк нэгдсэн улсаас Монгол улсад сууж байсан элчин сайд Пайпер Кэмпбелл, Джонатан Эдлтон, Джон Дингер нар хүрэлцээсэн. За, Монголын талаас их юм бол
Вашингтон хотод элчин сайд Булгаагийн Алтан гэрлээс гадна бас нэгдүгээр байгуулалт суугаа элчин сайд сүх болт. Ингээд нийт 5 элчин сайд. За тэгээд үрийн депутат бид төлөөлөгчд дипломатуудыг хүрэлцэн ирээд бид нар ихний хурлаа, ихний салбар хурлаараа хоёр улсын харилцаанд зориулсан. За энэний дараа үүний дараа бид нар манай хурлын төлхөөр илтгэлийг конгрессийн нэмсэн дээр тавьдаг болсон. Тэгээд конгрессийн нэмсэн хурал шилжсэн байна. Конгрессийн нэмсэн дээр элчин сайд Булгаагийн Алтан гэрэл хоёр улсын хоорондын харилцаа энэ 30 жил зэрн юу болов гэдэг талаараа дэлгэрэнгүй тайлбар мэдээлэл өгсөн. Үүний дараа Джон Уильямс гэж Принсипи коллеж Чикагогийн орчин дэх Принсипи коллеж нэг профессор Джон Уильямс гэж сэтгүүл зүйн профессор байна. Тэр хөөг сонирхолтой ихтэй тавлаа л да. Диалог утгатыг Америкийн сэтгүүл зүй юу гэж хүлээж авсан юм. Ер нь сэтгүүл зүйд бидээ гэдэг юм яаж боловсруулдیں۔ Хүмүүс тэрийг яаж хүлээж авдгийг гэдэг диалог утгаар төлөвлөв. Диалог утгатай Нью-Йорк Таймс болсон. Диалог утгатай тухайн Нью-Йорк Таймс болсон сонио гол мэдээллүүд их сонирхолтой ихтэй хэлээ. Тэгээ дараа нь Сьюзен Манхэт гэж Монгол төв номыг хариуцсан конгрессийн 8 сангийн мэрэгчлэлтэн байдаг. Тэгээ тэр мэрэгчлэлтэн байна. Их сонирхолтой үзэсгэлэн гаргасан. Азийн засаг дотор. Тэр Азийн засаг дотор үзэсгэлэн юу байсан бэ гэхээр ерөөсөө Монгол Америкийн бүр их үеийн харилцаа. Дипломат харилцаа тогтоход 30 жил болж байгаа гэдэг байна шүү дээ. Түүнээр гээд 100 илүү жилийн түүхтэй байна хэр. Тэгэхээр тэр 100 илүү жилийн түүх их үедээ ямархуу харилцаа байсан. Хин Монголд очисэн юу үзүүлсэн гэж их сонирхолтой үзэсгэлэн гаргалаа. Шилхмөлөг Ларсан гүн гэдэг хандлартай ном нь Монголд орчуулж гэсэн шүү дээ. Ларсан. Ларсан гүнгийн яг гар бичмүүд Монголын тухай өгцсөн. Аа. Жинхэнэ ориг гүнэл уугуул уг гар бичмүүдийг гаргаж төрсэн байсан. За тэгээ 1918 онд Монголд айлчилсан 3 хүний тэмдэглэл ахимчлэнгээ их сонирхолтой баримтууд хэлсэн байлаа. За. Конгрессийн номын сан зохион байгуулсан гэж нэ. Конгрессийн номын сан чинь миний мэдж байгаагаар дэлхийн хамгийн том номын сан мөн. Тий. Конгрессийн номын сан ер нь бүх цуглуулгаараа дэлхийн хамгийн том номын сан. Гиннесийн ер нь номын сангийн чиглэлийн баг бүх чиглэлээр хамгийн том болсон байх тий. Тэгээд сүүлийн үед манай Ази ялангуяа Азийн тасаг нь Монгол судалтыг их сонирхоод өөрөө чи Монгол ховор хоч номыг цуглуулдаг байх тий. Тэгээд манай үйл ажиллагаа өргөжинд хэлснээр одоо ингээд энэ нэгдэнгоос эхлээд жил болгоо ингээд хамтран зохион байгуулж байгаа юм байна. Өнөөс гадна бас нэг байгууллага хамтран зохион байгуулж байгаа манай холлыг. А бас өнгөрсөн жил хамтын ажиллагааны гэрээд гарын үсэг зураад энэ жил анх удаа хамтлаа. Хойд Америкт цахим өртөө гэж. Цахим өртөө гэж хэдэгтэй нийгэм соёлын гэр бүлийн ажилд хэдэгтэй орцдог байгууллага байдаг. Олон жилийн түүхтэй. Цахим өртөө Хойд Америкт салбар байгуулсан. Тэгээд энэ Хойд Америкт цахим өртөөнөөс бидэртэй хамтран ажиллана. Энэ жилээс авах эхлээд хойш жил бүр нэг салбар хурлаа нэг Монголын нийгмийн салбараар дааж явуулж гин гэж ингэж гар хэсэг зурсан. Тэгээд энэ жил анх удаагаа тэднийх нэг салбар хурлаа нэг хийдэг. Их сонирхолтой салбар хурлаа болсон. Тэр салбар хурлаанд л Америкт Монголчуудын тухай. Тэгээд Миссуригийн их сургуулийн сэтгүүл зүйн профессор Борчлоо IBM-ийн ажилтан жаг докторч нар сонирхолтой ихтгэл тавьж хэлцүүлээ. Энэ ихтгэл нь юу вэ гэхээр ерөөсөө монголчуудын хүрээлэл Америк нэг цус хэрхэн бий болсон юм. Тэгээд тэр бий болсон хүрээлэл мэдээлэл ер нь яаж олж авч яана вэ? Ер нь мэдээ мэдээлэл гэж юу юм? Тэгээд онлайн тавьсан мэдээллийнх нь агуулгыг нь анализ хийх юм бол ер нь юу сонирхож байгаа, юу болж байгаа гэдэг нь сонирхолтой дүр зүйл гардаг юм байна шүү дээ. Тэгээд тэрийг сэтгүүл зүйн талаас нь агуулгыг анализ хийгээд бүх дата өгөгдлүүдэд цуглуулад их сонирхолтой илтгэл байсан. Тэгээд ийм хоёр байгууллагатай элчин сайдын яамнаас гадна ийм хоёр байгууллагатай хамтар ажиллаад өөрөөр хэлбэл улам л өргөжинд хэлж, улам л олон байгууллагад гэж татагддаг оролцоод байна л да. Мэдээж а ямар нэгэн арга хэмжээ баг хурлын зохион байгуулалтад маш их үр дүн гарна. Жишээл энэ хурлын хувьд ямар үр дүнгүүд гарав те? Ямар юуг ингээд ололт хийв, олж нээв? Ерөөсөө хамгийн чухал үр дүн гэхэд гэвэл иймэрхүү хурлын үр дүн юу гэдэг вэ гэхээр ихтгэл болгон шин дүгнэлт, шин ажиглалттай байдаг. Ихтгэл болгоны цаана Монгол судлалд нэг цочил нэмэгдэж байдаг хэрэг. Тийм учраас манай бүх ихтгэл дээр шинэлэг сонирхолтой дүгнэлт байсан. Тэр болгон их сонирхолтой байгаа. За жишээлхэн бол эдүүд өгшийн ихтгэл дээр тэр хавцгатын хадны зургийн тухай ярьсан. Их сонирхолтой зураг байна. Тэгээд энэ дэр магадгүй тэр зураг
гэр Монгол гэр гэж аахгүй тийм ээ тэрэг гэр гэж байгаа. Тэгэд он цагийнхын тоолоос аваад үзэхээр тэр чинь гурван өөр үеийн зураг байна л да. Тэд хадны зураг байна л да. Тэр хамгийн эртний үеийнхэн зураг нь ер нь магадгүй түүхэнд Монгол гэрийг анх удаага урдлаг уран зурагт дүрслсэн тийм дүрс үеж магадгүй гэж байгаа. Тэгээ энэ бол бас Монгол гэрийн анхны хад зураг гэдэг түүхэнд орохоор тийм зураг байж болохоор гэх мэтлэнгэр энэ бол зөвхөн нэг жишээ. Ингээд ихтгэл болгоны үр дүнгууд байна. Монгол улсад орж байгаа. Ерөнхийн утгаар нь авч үзэх юм бол ялангуяа энэ хурал Америк нэгдсэн улс Монгол улсын харилцааны 30 жилийн зориулсан ийм хурал учраас яаж юм бэ? Хоёр улсын хоорондын харилцааг баттахад олон дипломатууд ирлээ тийм ээ. Монголыг ойлгоход бид нар ямар устай харилцаа хийгээд байгаа вэ? Юу үүдэг ямар шашинтай, ямар төвхтэй, юун устай гэдгийг чинь нэгээд өгч байгаа хэрэг. Жинхэнэ судлаачд нэг. Тийм учраас хоёр улсын хоорондын харилцаа ойлголцод том чухал ажил хөдөлтэй болж байгаа. Тэгэхээр хоёлаа ингээд арилцаад байгаад өнөөдөр бит хоёрын цаг бас хүрхээргүй байна. Таны хувьд 12 цагаас ажилтаа гэсэн болохоор энэ төрөө ярилцлага өндөрлөе. Манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. За их баярлалаа. За маш их баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За ингээд Human Lizards бэлтгэл өргөдөг Америк нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна.